өвлж өтгөө бууц нь одоо хамгаалагддаг газрын хөр сидэгдээд баг зарим газар нь бол баг урахгүй байчээд байна. Тэгээд энэ дээ газар яа дэвч яах гэжтэй мал идэвч яахгүй. Шороогоос шулуунаас айдэвч яахгүй. Цусангийн асуудал гэж ирээсээ байхгүй. Өвлжөөнийхөө газар дөрвөн үлрэлээрээ хаврын өвлжин цусан намарч байна. Энэ маш их бэрхшээлтэй. Одоо манайх бол одоо жилийн дөрвөн үлрэлд энд байж малын тоо толгой бүтцээр хүртэл асуудал гарч байгаа байхгүй. Заашгүй ямаа одоо бэлчээрийг нэлээд талхалддаг байдаг ч юм уу те. Ямаа бол бас хоньёг чин тураа нийцээ на чин дагуулж үйн. А ноолуураас болоод ингээд өсөгдсөн. А ганцхан бэлчээр маш хомс учраас талхалагдсан учраас ирээсээ бэлчээрийн маргаантал ийм л байна. Бэлчээр бүх юмага хуваарлж байдаг. А үлэрлүүлэрлийн заагаад өгч байдаг. Одоо тийм зөвцөлт байхгүй. Э сумын засаг даргын захирамжийн дагуу бэлчээр ашиглалтын малчтайгаа гэрээ байгуулж бэлчээрийн гэрчилгээ олгохоор ингээд комисс ойлголтоо галсан. Өнөөдөр сумын засаг дарга мангад сумын байгаль орчны улсын байцаагч бэлчээр ашиглалтын хэсгийн холбооны тэргуун багийн засаг дарга ингээд үрлтгүнтэйгээ явуулж байгаа. Байршил дотор ингээд бид нар бүгдийн бол ундаа эзэмшиг бэлчээр хамт урж байгаа хөөд. Дөрөв хотод юм батууш. За энэ талд одоо эндээс хүмүүж яваад энэ одоо баруун талын хаагур зогт тогтох ус. Гэрэт бэлчээрийн нийт талбай 700-га. Гэрэт бэлчээрийн нийт даац хон толгоогоор 458. Энэ үйлч бүрэн боломжтой. Эс гарсан юм байна танаа. За за чинсэн бэлчээр. Бэлчээр ашиглалтын гэрээ. Энэ гэрээний зорилго нь болохоор бэлч малчтын бэлчээрийг ашиглах ашиглах явцад үүс харилцааг зохицуулах малчтын бэлчээр нутга ашиглаж ирсэн уламжлалт эрхийг баталгаажуулахад энэ гэрээний зорилго оршиж байна. Энэ гэрээ хавсралтай байна. Таван хавсралтай байна. Энэ таван хавсралт нь болохоор гэрээт бэлчээрийн зураг гэдэг. Одоо та нарын одоо сая гараар зурсан зурагч нь хатаасан зураг дуугаар ирнэ. А хоёрдугаад гэрээт бэлчээд байрлах чадвах таац гэдэг одоо миний хэлээд байгаа. Хэдэн толгой мал өвлчих боломжтой юм. А гуравд болохоор бэлчээр ашиглах эрхийн гэрчилгээ. А дөрөвдүгээр нь одоо хот айлууд үндсэн болон дундын бэлчээр. Одоо дундын бэлчээр одоо танаа сая гарсангүй энэ танаа айлууд одоо нийтээрээ эзэмшиж байгаа учраас одоо жишээлбэл өөр айлууд байж болно шүү дээ тий. Одоо энэ ууланда 3 сараас 4 сар хооронд зөвхөн дундын бэлчээртэй малаа бэлчээнэ гэсэн тийм үү зурагдсангүй. А 5 дугаарт гэрэт бэлчээрийн төлөв байдлын үнэлгээ гэх. Төлөв байдлын үнэлгээ нь угаасаа саяны юун дээр үнэлэгдээд гарчиж байгаа энийг бичгтээ та нартай хэлчихв. Шүү яаж хөлөөлөх үү яаж өнжөөж хэрэглэх үү гэдгийг л одоо тэгжл хуульчил зааж өгөхгүй болвол жил жилдл хүмүүс одоо жилд нь дараалаар ирээл буугаал суугаал бэлчээрээ сүйтгдэг асуудал байна. Бид нар энийг хамгаалахгүй өөрхийн хамгаалахгүй бэлчээрийн гэрээ хийснээр бид нар өөр юм шиг эзэмшиж эхэлж байгаа. Одоо яг энэ сууж байгаа энэ орчныхаа газар бид өөртөө зусдаг байсан юм аа. Тэгээс сүүлийн одоо 2 жил энд зусхаа болоод бэлчээрээ сэргэснээс болоод байгалийн ургасд энэ туу одоо гоё гарсан. Одоо нэг бэлчээр байхдаа оо миний газар одоо миний юм гэснээр малчтууд шал ондолчихж байгаа юм байна. Таны үгдээс нь 40 жил амьдэрсэн өвлж өтөх бууцанд ийдсэн болоо. Таны чинь баталгаа чинь энэ гэрчилгээ шүү. За ингээр инг 40 толгой хонин толгой шийдвэр таны бэлчээр дээр чинь юм чинь бэлчих ёстой. За дундын бэлчээрээ та нар хаяа хатдамшин сууж байгаа малчтайгаа ингэж зогц гээд бүр газрын зургал гаргаж ягаад малчтайгаа хилцэж байгаад ингээд тохирцоод бидний гараг уусан юм. Яг ингэсний үрдүнд жоохон ч ихсэн ажил ягц байна гэж үсэж байгаа. Бэлчээрийн хуваар одоо газрын ургац өвс цаас янз бүрийн мэтлүүд ингэж гол төлөвлөж гаргаж ингэсэн
таны зүлэнж өгөх хамгийн зөвхөн байна гэж би хөвдө энэ их сайхан сайшаад үсч байна. Ингээд нэг гэрээ байгууллаад явах юм бол ер нь боломж юм шүү. Энэ гаднаас одоо холын өрөөс нь үжирж байгаа малчингууд одоо хөш төрж орж ирэл за энэ миний чиний гэхгүй ингээд маргаа зөрчил гараад ирлээ гэхдээ би урд тас нэг үзүүлж харуулчих нэг эрчлэгээтэй. Хадны нэг өрхийгээд авахгүй мэдээс күн авахгүй мэдээс тэгээд тэрэг хамгаалж юм байгаа. Хэдэн малдаа зохицуулаад бэлтээрээ ингээд малаа чанаржуулаад эсгээ байж байх болох юм байна гэж бодож байна.